За 5 дахь бүлэг ордог чи ингээд анх 1998 онд одоо дэлхийн хамгийн том уул уурхайн компани Австралийн BHP гэж компани лицензийг аваад тэгээд эдийн засгийн үр ашиггүй байна гэдээ буцаагаад өгсөн байдیں۔ Монголын төр төсөв. Тий. Тэгчээд одоо 5 дахь бүлэг тэрчгээр нэрлээ шүү дээ. 6 лицензтэй байсан. Тэрний дараа 1990 онд тэр үед байсан Mine Info гэж Монголын үндэсний компанийн лицензийг хууль номын дагуу авсан байдیں۔ Тухайн үед хуулиараа хэн өргөдлөө өгсөн авдаг ийм хууль дүрмтэй байсан шүү дээ. Тэгээ 2005 онд Energy Resource гэж бас компани байгуулад тэгээд 2007 онд үндэсний компаниудаа өрсөн байдیں۔ Тэгэхээр бид нар MSS бол 2007 онд бид нар эхлээд одоо 1% эзэмшихээр ингэж орсон байдаг. Энэ Energy Resource компани ч 5 бүлэг одыг 6 лицензийн ингээ бүгдийг эзэмшижсэн тухайн үед хууль номын дагуу одоо компани байгаа шүү дээ. Тэгэхээр энэ лицензийг ингэж гадныхан далдалгүй яг ингэж хадгалж бүтнээр нь 5 гэж одоо 2007 онд үндэсний компаниудыг өрсөн баггүй. Тэгээд 14 компани тэрүүд одоо Petrovis, Шунхлаа, Monis гэдэг зөндөл компани бүгд байсан шүү дээ. Тэгээд бид нар бүгдээрээ хамтаад 2007 оноос энэ чинь төсөл тооцоог нэгээд 2008 онд түрүүний хэсэлчлэн бид нар бүтээн байгуулалт эхэлсэн баггүй. Тэгэхээр лицензийн түүх бол ийм. Тэгээд 2007 он 6-7 онд ашигтмалын хувьд батлагтаад энэ стратегийн орд гэж 5 дахь бүлэг орд. Гэсэн баггүй. Ухаан орд гэж орд, стратеги орд гэж ерөөсөй байхгүй. 5 толгойн бүлэг орд гэдэг бол стратеги орд юм аа. Тэгээд тухайн үеийн хуулиараа төсвийн хөрөнгөөр хайгуулсан ордыг хамтарч хувийн хвшилтэд хамтарч эзэмшвэл 50% гэдэг хууль гараад ирсэн баггүй. Тэгээ 2007 оны хавар тухайн үеийн засгийн газар хэлцээр эхэлсэн. Тэгээ хэлцээр хийгээд за 86% төр авъя. 14% та нар ингээ үндэсний компани консорциум аваа. За тэгээд дараагийн Свайрын засгийн газар гарч ирээд за бид нар энэ хамтмааргүй байна. Бид нар ингээ төр ингээ тусдаа баймаар байна. Ахиухан амар байна. Дахиж хэлцээрсэн. Та нарын эзэмшиж байгаа энэ одоо хувийн хвшлийн эзэмшиж байгаа үндсэн хуулиараа зөвшөөрөгдсөн энэ өмч муу юм байна. Гэхдээ энэ дээр хуулийнхаа дагуу төр ахиухан хувьцаа эзэмшээд гэхдээ бид нар өмнөх засгийн газар шиг 86-14 хамтмааргүй байна. Бид нар тусдан тодорхой юм эсвэл томоор өшөө одоо өөр маягаар хамтрахгүйгээр өөр одоо хэлцээр хий гэж гисэн баггүй. Тэгээ бид нар 4 сар одоо хэлцээр хийдэг. 9 удаа хэлцээрээ тэрний бүх протокол бүх юм байдэн штэ. Одоо уул уурхай яам бүгд нь байж ах штэ. 9 сар хэлцээр хийгээд тухайн үеийн хууль зүйн яам, тухайн үеийн одоо уул уурхай яам төрийн шиг бүх улсууд нь оролцоод бид нар эцсийн дүндийн юу гэж төгссөн бэ гэхээр за ерөөсөө бид нар 96% авнаа. Та нар ингээд 4% ав гэдэг ийм хэлтүүд дүнд очив. Хүмүүс гол өрөмн ухаад гэж худлаа л мушигдгийг. Тэр биш худлаа байх. Гол том өрөмний цанх байхгүй. Эрс савлгагийн өнөөдөр шиг баруун зүүн цанх өнөөдөр энэ одоо их том болохоо явж байгаа. За энийгээ төр авнаа. Уг нь хууль нь 50-аас илүү байх, 50-т байх, 50-аас илүүгүй төр авах хэрэгтэй байхгүй. Тэгэж явсаар угаад бид за тэгвэл ерөөсөө ухаадгийг ав гэдэг. Одоо яг тэр бол тэр нээлттэй бүх протокол байгаа байхгүй. Тэр үед гадны дотны зөндөө санд ирчихсэн. Тэгээ би Орсын энж компани, Хятадын энж компани энийгээ зарчаач гэдэг. Тэр одоо зарцсан бол чинь бид нар өнөөдөр стопла байхгүй шүү дээ. Гадаадын компаниас ингэж хэцүү шүү дээ тий. Тэгэхээр бид нар бол яг тэр утгаараа ерөөсөө ингэж одоо бахархна гэж хэлэх юм уу тий. Чи яг л одоо Монгол улсын эдийн засгийн хамгийн одоо том фирмын орд шин бид нар хувийнчлүүд эрслэгээ тэр үед лицензийн төлөөд төрөө шаарж байсан хайгуул бүх юм хийгээд хадгалж байгаа бид тэгээ 96% өгсөн байхгүй. 96% өгсний шинэ бүр үндэсний аудитын газар шалгаад бүх юм одоо хууль номын дагуу болжээ. Хууль зөрчилгүй болжээ. Энэ одоо сайн гэрээ болж игээд дүгэлтэй гаргацсан шүү дээ. Одоо бид нар гаргах үндэсний аудитын газар шүү дээ төрийн. Энэ гэрээ бүх юм номын дагуу бид нар тэгэл цаашаа хөрөнгөө босгоод хөрөнгөний бид нар гаргаад ажиллая гээд бүтээн байгуулалт хийгээл төлөө явж байгаа байхгүй. Энэ засгийн газрын манайхтай байсан гэрээг их хурл өргөж батлуулах хэрэгтэй байсан уу гүй гэдэг бол тэрийг хэлэх субъект нь бид нар биш байхгүй. Тэр төр засгийн усууд л хэлэх